15 6 апдейт гарсан. Тэгээд яг ямар утсан дээр яг апдейт хийхээс ч амраад яг одоо яг үйлдэл системийн тагтамж нь бол хамаарна. За тэгээд хэдүүл 15 6 дээр юу юу шинэ байна харцгаая. Эхний орсон өөрчлөлт гэвэл Apple TV application-тэй холбоотой. Та нар яг хэрвээ одоо Apple TV-гээр яг шууд явж байгаа спортын нэвтрүүлэг хэрвээ үзэж байгаа бол тэр спортын нэвтрүүлгээ яг одоо шууд паузлж болох эсвэл яг үзэж явах нь хоошоо гүйлгэх, яг хэрвээ хоошоо гүйлгэсэн бол эргээд яг урагшаага хоошоо ингэж найлал одоо тал руу нь одоо гүйлгэж болдог болсон байлээ. За 15-6-аас өмнөх үйлдвэрлэлийн системдэр ямар хөө ер нь алдаа гаргаадсан бэ гэхээр гар утасны чинь багтаамж ер нь бол яг сул цагийг нь ер нь буруу гаргаадсан юм байлээ. Тэр нь бол одоо яаж засагдсан бэ гэхээр одоо тэр яг үндсэн багтаамжны доор нь тэр яг одоо яг одоо багтах боломжтой үлдсэн одоо багтаамжны хэмжээг нь одоо хэдийнэ дүүрсэн гэж гаргаадсан юм билээ. Тэр алдаа нь бол ингээд засагдсан юм байна. Мэйл аппликейшнаа ингээ оролдож байхад одоо л яг надад яг нэг ашиглаж байгаа мэйл одоохон дээр энэ утсан дээр ороог байна. Яг мэйл ашиглаж байхдаа яг мэйлнийхэн дагуу текстүүдийг ингээд яг одоо оролдож байхад ер нь шууд гацаад ер нь гараадсан гэсэн одоо бас алдаа ингээ засагдсан юм байна. Safari дээр одоо та нар settings руугаа ороод Safari руугаа ороод хамгийн доош нь очиод яг бүх нэг хэрэглэсэн мэдээлэлээ устгах бол болдог. Тэр мэдээлэлээ яг ингээд устгахыг гэдээ дарсны дараа одоо яг чиний яг Safari дээр хадгалаастай байгаа табуудыг одоо хадгалах уу эсвэл тэр бүх табуудыг нь одоо хэвээр нь үлдээх үү гэсэн хоёр сонголт өгд юм бэлээ. Гарч ирсэн бэлээ. Одоо жишээ нь өгдөг чи хэдүүлээ ямар ч хамаагүй юм хаагаад одоо ингээд таб үлээчвэл тэр табыг нь яг саяны энэ сонголтууд яг хэвээр нь үлдээх үү эсвэл тэр табуудыг нь хаах уу гэж гарч ирдэг болсон байна. Энэ нь л надад таалагдсан. Screen time танаар ашигладаг бах. Гэхдээ screen time-ыг одоо гэр бүлийнхэн гişүүдийнхэн цуг мэдээлэлтээр ер нь ашигладаг бол одоо энэ дээр харагдаж байна. Би бол одоо ямар нэгэн гэр бүлийн хүмүүстэй зөв ашиглах учраас бол танаар харуулах боломж алга. Гэхдээ юу өөрчлөгдсөн бэ гэхээр хэрэв өөр гэр бүлийн яг одоо хүмүүстэй ялангуяа одоо хүүхэд чинь ашигладаг бол тэр яг одоо цэсрүү одоо хүүхдийнхэн цэсрүү ороод тэгээд яг safety community гэдэг одоо шинэ тохиргоо орж ирсэн. Тэрийг асах юм бол одоо жишээ нь яг холбогдлоо хүүхдийнхээ үзэж байгаа контентыг харж агаад одоо аюулгүй байдлынхаа үднээс илүү одоо илүү одоо эцэгхийн гар утснаас хүүхдийнхэн тэр төхөөрөмжн дээр их screen time-ыг бас яг давхар хянж болдог болсон байх нэ. За хэрвээ өөрийнхөө Apple Books дээр ер нь ном уншдаг бол ер нь өмнөх хатаатуудтай анзаарч ирсэн байж магадгүй. Ер нь бол яг Apple Books ашиглаад ер нь ном уншиж байгаа эсвэл application-аар оролцож байгаа ерөнхийдөө бол гацаж гараадсэн гэсэн одоо бас одоо report байсан учраас тэрийг нь одоо ингэ залруул зассан юм билээ. Яг саяны одоо mail дээр mail application-аар оролцож байгаа гацж гардаг шиг бас Apple Books бас оролцож шиг гацж гарч ирсэн юм байна. Тэгээ тэр нь бол засагдсан гэж хэлсэн. За энэ хүү iOS 15.6 апдейт бол ер нь бол одоо iOS 15-ийн зүгээс гарч байгаа ер нь бол хамгийн том өөрчлөлттэй апдейт бол ингээд гарч байгаа. Ер нь бол намар авцаа 15.7 гарна. Тэгээд одоо жишээ нь би өнгөрсөн 21 оны одоо намраас хойш л одоо ингээд 15 одоо тухай бүрчлэн 15 апдейт өдрөө апдейтийн хэн зөв буруу гэж бол одоо хэлж ирсэн. За тэгээд ерөнхийд нь дүгнэж хэлэхэд одоо яг 15.0-ыг одоо яг миний гарт тарьж байгаа 15.6-тай харьцуулж ер нь бол оролдох юм бол гацалтын үед бол хамаагүй гайгүй ер нь бол хамаагүй одоо санаа зовж одоо сов ер нь зовх хэрэггүй гэсэн. А харин батарейны үед бол одоо нэг зүйл гарсан. Тэрний үед хэр батарей нь бол одоо чинь энэ дээр бол муудсан байна лээ. Ерөнхийдөө бол яг дан ганц миний гарт тарьж байгаа iPhone-ы загвараас гадна одоо iPhone iOS 15 суух боломжтой бүх гар утснууд дээр батарей нь бол муутсан гэсэн бол одоо мэдээллүүд бол гарч ирсэн. Тэгэхээр 15.6-оо апдейт бити хийгээрээ хэрэв iOS 15.6-оо апдейт хийцэн бол дараагийн гарах намар хавцаа гарах 15.7 хүлээгээрээ тэрнээс нааш яг 15.6.1 гэж яг гарч магадгүй. Гэхдээ бараг л тэгж гарч гарахгүй бах намар 15.7-оороо ер нь засна гэж би бодож байна. Тэгээд ерөнхийдөө бас дахиж хэлэхэд одоо ингээд iOS 15-аас ингээд төсөглөгийн шатруу ирж байгаа ингээд 15.6 ер нь хамгийн чухал том өөрчлөлтийг авчирсан апдейт нь болж байгаа. 15.7 намар гарна. Тэгээд тэрнээс хойш ер нь бол бараг 15 бараг ойролцоогоор бүтэн жил юм уу хагас жилийн хугацаанд ер нь бол апдейт хүлээж авахгүй гэсэн үг юм аа. За тэгээд апдейтийн зөв юм уу гэж асууж байгаа. За 15.6 л бол апдейтийн буруу. Ягаад тэгэхээр батарей ингээд бас ингээд хоёр дахь удаа iOS 15 дээр ингээд хоёр дахь удаага батарей нь ер нь бол нэлийн том асуудалт ингээд орчлоо. 15 ийм асуудалт орсон бол ер нь бол шууд засагдж байгаа үйлдвэрлэлийн систем нэг ойролцоогоор ер нь бол нэг 2-3 7 хоногт шууд залруулж бол гардаг. 15 одоо 6.1 гэж бол одоо хурдан гараасаа гэж бодож гин хэрвээ дихгүй бол 15.7 намрынх дээр нь засагдж ер нь гарна гэсэн үг. Тэгээд ерөнхийдөө бол iOS 15-аа апдейт хийгээгүй iOS 14 дээр үлдсэн хүмүүс 15.6-аа апдейт хийх юм уу гэвэл би бас л үгүй гэж хэлнэ. 15.7-ог бол
хүлээгээрэй гэж хэлнэ. Яагаад тэгэхээр хэдий хурд одоо жишээ нь яг гацалтын үед одоо гайгүй ч гэсэн батарейны үед үнэхээр ийм одоо бас дахиад ингээд асуудал үүсэж байгаа болохоор л апдейтийг нь бол буруу одоо болж байгаа. За тэгээд хэдүүлээ дараагийн эмчилгээр болцгаая. Баяртай.